За та бүхний өдрийн амгын залхуя. Сонсогдож байгаа болов уу? Сонсож байна уу? А би нэг сая шүүгч асуудал дээр бас асуулт өгсөн, сая хариултлаа. Би нэг зүйлийг тодруулах гэсэн юм. Энэ нөгөө шүүх хурал нээлттэй байна гэдэг ийм зүйл залт байгаа. Олон нийтэд нээлттэй байна. Хэвэл мэдээлэл шийдвэр нээлттэй байхаас гадна шүүх хуралдаа нээлттэй байна гэдэг энэ залт. Хэрвээ ямар нэгэн байдлаар тухайн иргэн өөрөө холбогдох чихгээд одоо санал гарах юм бол тэр хууль шүүх хуралдаа нэг хаалттай байгуулах явуулах тийм залт энэ хуулинд байгаа болов уу? Ямар ер нь бол нөгөө нүүрсний хэрэгээр мөхтөө гэдэг эдийн засгийн холбоотой шүүх хуралдааны нээлттэй явсаар олон нийт тэр зөв мэдээлэл авсан шүүх шударгач явагддаг юм байна гэдэг олон нийт мэдэж авсан. Яг энэ жишгээр нээлттэй явуулах тэр зарчим хатуу залттай зохицуулт байгаа болов уу? Хэрвээ тухайн одоо хэрэгт холбогдогч итгээд шүүх хурлыг нээлттэй явуулах хүсэлтгүй байна гэдэг ийм хүсэлт гаргавал хаалттай явуулах тэр залт байгаа болов уу? Би жоохон өөр хүнлэн асуулт асууж өгөө юу? 13-аас гадна ийм хоёр асуулт байсан юм. Баярлалаа. За одоо бол хууль болсонтой холбогдуулан хэрэгжүүлэх арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлж байна. Шүүхийн тухай хуулийн хилцүүлэг дууссан. Тэгэхээр яг хэрэгжүүлэх арга хэмжээний хувьд нээлттэй хаалттай болох тал дээр техник технологийн талаас нь шийдлүүд ямар бах юм бэ? Одоо захин махим ч гэдэм үү? Тэр талаас л хариуцлах бах. Тэр хэрэгжүүлэх талаас нь ажлын хэсэг 83 бар сүрэнгийн баасанд орж дараа харуулж байна. За жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Чухал асуулт асууж байна. Энэ шүүхийн тухай хуулийн нэг шинэлэг зохицуулт бол энэ хуулийн шүүхийн үйл ажиллагааг нээлттэй ил тод болохтой холбоотой шинэлэг заалтууд орсон байгаа. Нийлээдгээр туссан. Тухайлбал хуулиар хамгаалагдсан төрийн болон албаны хувь хүний хуулийн этгээд онцлогт хамаарахаас бусад шүүх хуралдааныг цахимаар болон телевизээр дамжуулах зохицуултыг тусгаж гисэн. Хуулийн 12-ийн 6-ад яг саяын зохицуулт бол орсон байгаа. Энэ хувь хүний нууцт хамаарахаас бусад тохиолдолд шүүх хуралдааныг цахимаар болон телевизээр нэвтрүүлж болох бөгөөд холбогдох журмыг шүүхийн ерөнхий зөвлөлд батлана гэдэг хууль батлагдчихж байгаа. Ийм зохицуулт байна.